За би зүгээр нэг санал хэлсэн юм аа. Манай би төсвийн зарлагын хяналтын дэд хорооны гишүүн. Манай хороо 8 гишүүнтэй. Ардсан намаас 2 гишүүн, бие даагч 1 гишүүнтэй. За тус хурал дээр бол үндэсний аудитын газар, сангийн яамгийн холбогдох байгууллагуудаас бас байсан. Би бол үнийг хэлэхэд бас нэлээх асуултууд асуух болов уу гэж бодож ирсэн. Яг бол үндэсний аудитын газараас нэлээд бас зарим нэг зүйлдүүд шүүмжлэлтэй энэ тайлангууд бол ирсэн байсан. Ганцхан эрүүл мэндийн даалгын сангийн тухайл асуултыг бүрдүүч хэрнээс асуусан. А хэрвээ эцсийн эцэст өөрийнх нь ганцхан дүгнэлтийг уншиж байсан бол наймуулаа ингэж хуралдаад тэр тайлан мэдээлэлтэй танилцаад одоо ингэж яах юм хэрэгцээ шаардлага цаг цаа үүрх юм хэрэгцээ шаардлага байсан юм уу? Энэ улсын хурал бол мэрэгжлийн байгууллага. Өнөөдөр энэ парламентын суугийг олон хүмүүс үзээд энэ дээр мэрэгжлийн байгууллагууд ямар дүгнэлт хийж гээ, юу ярьж гээ, ямар гарц гаргалгааг ярьж гээ гэдгийг харж байгаа лөө гэж бодчихно. А төрүүн ярьсанчлан хэрвээ тусгаалan зарцуулт дээр хэрвээ та мэдээлэх шаардлагатай бол улсын хурлынхаа бүрэн эрхийн хэмжээнд сангийн яамд, тухайн яамд, үндэсний аудитын газарт бүрэн хандах хэрэгтэй. Тухайн мэдээллийг бариад та өнөөдөр энэ эндэр дээр ярьж байгаа бол нэг өөр хэрэг. А тэрнээс биш бид 8 хүний нэрийг бариад энэ хяналтын хорооны дэд хорооны энэ дүгнэлт юм а гэд уншна гэдэг бол учир тутагдaltaй гэж бодчихно. Тийм учраас энэ байгууллагын мэрэгжлийн байгаасаа арай илүү ёс зүйтэй улсын хурал байгаасаа гэж ялангуяа шинэ гишүүд одоо энэ улсын хурал зууж байгаа бүх гишүүд танаас бас хүсэж байна а бүрдүүлж гишүүнээ. Шүмжлэлтэй зүйл дээр бол дэмжиж байна. А гэхдээ ийм мэрэгжлийн бас битгий байгаасаа гэж хүсэж байна. За асуулт шүү. За гишүүд асуулт асууж хариулт